Оргил одоо 19 настай 55 дугаар дунд сургуулийг энэ хавар төгссөн. Хөгжлийн ялгаатайч түүний хүсэл мөрөөдөлтөд хүрэхин төлөө мэдрэшгүй зүтгэж байгаа нэгэн гэж хэлж болно. Учир нь түүний амжилт үүний нэг нотлогоо юм. Багаасаа сагс ширээний тенс тоглож олон тэмцээний уралдаанаас медаль хүртэж эх орныхоо нэрийг дотооддоо төдөөгүй дэлхийн тавцанд сурталчилсан. Зөвхөн спортоор хичээллэх биш ажил хийж нийгэмд өөрийгөө зөв таниулах хүсэлтэй гэдгээ ярьсан юм. Одоо бэлтгэгч тогоочоор ажилд оржээ. За би ажиллаж хийн спортоор ч ер нь хичээлнэ. Насаа бүсэндээ бол амархтаа нэг хичээлдэх би. Спорт ингэ хаяхгүй гэж бодож байгаа. Өдөр болон мэтлээ хэлдэг өдөр бол хоол удаа гараад ер нь цаг дүндөө байдаг. Амжилт гаргаж бодож байна. Монгол усаа нэрийг өндөг гаргах гад. Оргил өдөрт дунджаар дөрвөн шуудаа төмөс сонгон сарымс арилгадаг. Хүн гол нь ажлыг гололгүй хийж тууштай байвал бүтэхгүй зүйл байхгүй гэж боддог гэлээ. Ажилд орсноор түнд олон давуу талууд бий болсон байна. Мөн өөрийгөө бусдаас өөр гэж бодохгүй байх нь чухал гэдгийг онцолж байлаа. Инснээр сэтгэн бодох чадвар өмнөхөөс хэд дахин нэмэгдсэн байна. Ялгаад тийш 10 жилд 3 жил юм сураал тэгэл шууд ажилд орох юм чи эхлээд би сандарсан юм. Сандраад тэгээд би өөрийгөө бэлдээ тэгэд ажилд орсон доо. Тэгээд саашрын хөвгдөд нэг нь сайн ажиллаарэ. Оргиллийн төгсөн 55 дугаар сургууль автизмтай Дауны синдромтэйгээд олон хүүхдийг нийгэмд бэлтгэж байна. Хамгийн чухал нь дунд сургуулаа төгсөнгүүд нь хайхрахгүй орхих биш. Ажлын байранд зучилж тэгш хэрэгтэй амьдрах тал дээр анхаардаг юм байна. Тайлхаар дэмжиж яваасаа гэж бод. Ажил олгогч нар бид энэ хүүхдүүдийг мэрэгжлийнхэн дагуу ажил тахгүй бол гэдэг чинь юу ч ажилгүй те зүгээр нийгмийн халамж хүртсэн тийм мэдэхгүй иргэн болох гэж байгаа байхгүй. Ийм учраас бид энэ хүүхдүүдийг нийгэмд хэрэгтэй бодит чадвартай иргэн болгоё те нийгэмдээ хөдөлмөрлөдөг хүн болгоё зүгээр гэртээ байгаад амруугаа хоолоо илгэсэн нийгмийн халамжаас сар тулах нэг группид мөнгө авчдаг тийм хүн болгомооргүй байна. Ахлах ангийн сургалтаар оюуны хөндөвтөр бэрхшээлтэй хүүхдүүдэд боловсрол олгодгоо. Хоол үйлдвэрлэлийн анги ойдол эсгүүр зочид буудлын өрөөний үйлчлэгчээр сурагчдыг бэлтгэдэг. Ажлын байранд гарахт нь гэрээ хийж хүүхдүүдийн онцлогийг маш сайн тухайн байгуулахад ойлгуулдаг байна. Хамгийн гол нийгэм тэднийг зөвөр хүлээж авч ялгарлан гадуурхахгүй байвал хөгжлийн ялгаатай хүүхэд бүрд боломж бий гэдгийг сургуулийн захирал ярьж байлаа.